Найдваргүй үйлчилгээнээс залхаж байна уу? Эвдрэл гэмтэл гарсаар байна уу? Ханган нийлүүлэлт байнга тасалдаад байна уу? Туршлагагүй хүмүүст найдсаар байна уу? Энэ бүх асуудлыг шийдэх тээвэр логистикийн найдвартай түнш. Таны хүссэн газраас хэрэгцээ шаардлагад тохирсон тээвэр логистикийн шийдлийг санал болгоно. Нэмээд даатгал болон тээврийн дараа төлбөрт нөхцөлтэйгээр. Mon Logistic Group.